Самбайцхан уу өнөөдрийнх бичлэгээр бүйс самартай биений иштих нэртэй маш амттай маш амархан торт хийсэн байгаа. Одоо ингээд эхэлцгээе. Орцсонд маань 6 ширхэг өндөг 250 г сахар 125 г гурил хайлуулсан цэцгийн тос 60 г цэцгийн тос маань хөв хөвтөн байх ёстой. Бүлээн байж болохгүй. 60 г хүнсний цардуул, 1 цайны халбах нутг хөлгөгч буюу baking powder, 1 чимэг давс, нутгалсан бүйс самар 80 г, жижиглсэн бүйс самар 100 г орно. Орцсон маань орох бүйс самар ингэж харагдана. Энгийнээр бол ийм байна. Торт маань орох нутгалсан бүйс самар мөн ингэж харагдана. Жижиглсэн нь бас ийм болсон байна. Би энэ бүйс самарыг жишээ болгоод оруулсан болохоор тортондоо хэрэглэхгүй ингээ холдуулчих. Зөвхөн энэ хоёрыг хэрэглэнэ. Одоо ингээд эхлэе. Эхлээд өндгөө хаглаад нэг савнд хийчихнэ. Дараа нь сахараа мөн давсаа дотор нь хийгээд өгнө. Ингээд хөөсөртөл нь миксерд нь. Ийм болж өгсөн байна. Мэдээж гар миксер ашиглаж болно. Одоо дээрэс нь хуур орцуудаа хийгээд шигшигчээр шигшээд өгнө. Дээрэс нь хүйтэн цэцгийн тосоо хийж өгнө. Ингээд зурмгаа мас зөөлөн сайтар хутгаж өгнө. Зурган маань ийм болж өгсөн байна. Одоо 26 см-тэй бялууны хэвэнд хийгээд дээрэс нь жижигэлсэн бүйс самраа жиг тарааж өгнө. Ийм болж өгсөн байна. Одоо үрдчилж халаасан шарга шүгэн 175 градус 45 минут болгоно. Ингэж олгож байхдаа шарга шүгэхэн тагийг онгойлгоод агаар оруулж болохгүй. Ингэх юм бол зург маань хөөж өгөхгүй доошо суудаг баха. Тортны маань кекс ийм болсон байна. Одоо хөргөө тавьчихъя. Торто дээгүүр нь бүрхээр нэг амны халбаа цэцгийн тос, нэг амны халбаа зөгийн бал бэлдсэн байгаа. Ингээд энэ хоёрыг холоод хайлуулж өгнө. Ингээд хайлсан цэцгийн тосоо дээгүүр нь жиг түрхээд өгнө. Ийм болж өгсөн байна. Одоо кремэ бэлдцгээе. Кремд маань 1 уут ийм бэлэн крем, 600 г сүн крем буюу whipping крем орно. Ингээд бэлэн кремээ сүн кремтэй холоод миксерд ч өгнө. Крем маань ийм болж өгсөн байна. Тортын маань кекс хөрөөд ийм болсон байна. Одоо нэмгэн хутгаар захаарна. Ингээд тойруулаад хэвээ салгаад авчна. Одоо дундуурын цусэд 2 хэсэг болгож өгнө. Ийм болсон байна. Ингээд тортны суурин дээрээ кексний суурэ тавиад өгнө. Одоо энэ суурин дээрээ бүх кремээ хийгээд өгчнө. Ингээд кремээ жиг тараагаад өгнө. Одоо дээрээс нь кексний хэдэтлийг тавиад өгнө. Дараа нь кремнийхаа захыг ингээд жиг толгоод өгчнө. Ингээд торт маань бэлэн боллоо. Хөргөгч нь даатал нь 2 цаг байлгаад тортоо хэрглээрэй. Амжилт хүсье. Түр баяртай.